Өөртөө хайртай өөрийгөө эрхэмлдэг хүмүүст дасгал хөдөлгөөний хийх нь ямар ач холбогдолтой хэлэх нь илүү зэ. Тусгай зөрүүлдийн гэрэлтүүлэг химэлт хөгжмийн айд анги хамт олноороо хамтдаа багшийн заасан дасгал хөдөлгөөний хийх нь илүү сонирхолтой байх бөгөөд үр дүнтэй. Таны сэтгэл санааг сэргээж стресс бүхнэлийг бүр мөсөн алдах болно. Спиннингийн ангиудад мэрэгжлийн багш нар мэрэгжлийн өндөр түвшинд хичээл заах болно. Спиннингийн дасгал нь зөвхөн тулгуур, эрэгтнүүдэд ажиллаа зогсохгүй гар, сэж, нурууны хэсгийн булчингууд болон үе мөчүүдэд чиглэсэн дасгал хөдөлгөөнөөс бүрддэг тул маш хүнд байдаг. Тэмч учраас 60 минут хичээлэхэд зарцуулах, калори шатаах, өв хайлуулах нь бусад төрлийн дасгал хөдөлгөөнтэй харьцуулахад хавьгүй илүү болохыг судалгаагаар тогтоосон байна. Спиннингээр хичээлснээр та хөдөлгөөний дутагдлаас сэргийж маш богино хугацаанд илүүдлээ өхнөөсөө салхаас гадна нуруу, хүзүү, үе мөчний өвчнөөс өөрийгөө хамгаалж түүгээр зогсохгүй зүрх сүдснээ өвчлөлөөс ангид байх болно. Хамт олон нь та бүхэндээ 20% хямдрал зарласныг дуулахад таатай байна. Өргөнөөр үйлчлүүлнү ирж спиннинг хаяг казак төврийн 2 давхарт байрлаж байна. Харилцагуудаас 95 77 75 65.